Хүүхдэд зориултын суудал хамгаалтын бүс хэрэглэхгүйгээр хөдөлгөөнд оролцох нь ямар эрсдэлтэйг одоо үзүүлээ. Ойролцоогоор 40 км цагийн хурдтай яв автомашин хүүхдийн жин физикийн хуулиар 30 дахин ихсдэг. Жишээ нь 5 кг жинтэй хүүхдийн биеийн жин машин осолдох, мөргөлдөх үед энгийн үед 150 кг жинтэй биетээр зохиж байгаатай адил хүчээр машины дотор салооны дангийг мөргөдөг байна. Тэгвэл хүүхдийн тусгай суудал хэрэглэж аюулгүй бүс зүүсэн хүүхдийн амьнаас хохирох эрсдэл 8 дахин багасдаг байна. За нийслэлс хөдөө орон нутагт зорчих иргэдийн хөдөлгөөн их байгаа. За тээврийн цагдаагийн албанаас ирээдүгээ хамгаалын аяны хүрээнд аюулгүй аж чаргалтай хүрээн дээр жолооч нарт хүүхдийн суудлын бүс тохируулагчийг тараалаа. За хүүхдийн суудлын бүс тохируулагч танд өгчээ. За орон нутгийн замдаа яаралгүй хамгийн гол нь таны аюулгүй байдал. Хааж тавих байваа. За. За хүүхдийн суудлыг ашиглахгүй та. Хүүхдийн суудл уу? Үгүй ээ. Хүүхдийг бол ер нь бүсүүлгэж байгаа юм. Хүүхдээ бол байнгын зөвлөж байгаа. Тэгээ одоохондоо хүүхдээ болоогүй лээ. Тэгээ ер нь бол ихтгэж хүүхдээ бол зөвлөж байгаа. За. Нэг хүүхдээ нөө. Нэг хүүхдээ. За хүүхдийн суудлын бүс тохируулагч танд үгэ. Хүүхдээ зориултын сандал дээр нь бүсийн тохируулаа суулгаараа. За орон нутгийн замд явж байхдаа та яаралгүй 50 айж уу? Зам өчлөөх нөхцөлөд хурдаа зүг тохируулж яваарай. За баярт. За таны хүүхд хэдтэй вэ? 5 настай. А суудлыг ашиглаж байгаа юу? А одоохондоо ашиглахгүй л байна. Бүс зүүж байна. Бүс зүүж байгаа. Ер нь хүүхдэд бүс зүүлэх нь ямар ашиглалттай вэ? Ер нь тэгэл бүх өмнөл талд одоо эрүүл мэнд бүх юм л хамгаална л та. Одоо бол ингээд хүүхдүүд ч юм бол бүс зүүгээгүй харагдаж шүү дээ тий. А тий. Одоо ийшээ гаргаад зүүн нөөц. Ер нь одоо бүсээ зүүгээгүй за тэмэрдсэн байжгаад ямар нэгэн байдлаар одоо аюул ослоо гарахад бүс шиг хамгаалж чадахгүй хүний гар. За бүс шиг хамгаалж чадахгүй хаа. За хамгаалт бүс бол таны өөрийг болон өөр хүмүүс чинь аюулгүй байдлыг хангах байгаа. Тэгэхээр яг энэ зөрчлөө ойлгоорой. За. За аяшаа зогсоод зөрчлөө ойлгооч. За таны хүүхдүүд хэдтэй вэ? 3, 6, 13. Гуруула бүсээ зүгээгүй харагдаж байна. За. Тэгэхээр та энэ бүсний ашиглалтыг юу гэж бодож байна? За тийм зөв зөв. Бүсээ бүсэн дөө, тий. За би бүслэе явуулчаа. За. Дандаа л гэр бүлээр явж байна. Хөдөө орон төрөө. Хүүхдээ ардаа унтуулцсан явж байна. Эсвэл хүүхдүүдээ зориултын сандалтыг суулгасан зарим муур сулчлуудаа аваад явж байна. Гэхдээ яг зориултын санд бүс зүүлэхээс илүүтэйгээр дийлийнхэн сулчлуудаа аваад явж байна. Тэгэхээр яг нь магадгүй тухайн жолооч хурдаа тааруулаад айж тавих хэрэгтэй болно. Гэтэл өөдөөс нь явж байгаа жолооч хурдтай явж байгаа юм уу? Эсвэл арьгаструулах ундааны зүйл хэрэгсэн үедээ тэр хэлцэлж байгаа жолооч бас блэдгүй явж байгаа. Энийг бас албаач нар болдгсан зогсоож байгаа. Тэгэхээр эрсдлээс таныг урсан сэргийлэхэд бол хамгаалах бүс бол зайлшгүй шаардлагатай юм а. 70-80 орчим хувиар одоо тухайн зорчигчийн амьнас эрүүл мэндийг хамгаалдаг гэсэн бүр бод судалгаа гараад ирсэн байна. Хүүхдээ ингээд тэмрээд явдаг шүү дээ. Энэ хамгаалж чадах уу? Хүүхдээ услын үед тийм ээ. За аюул услын үед бол мэдээж хэрэг хүүхдээ тэмрээд урд цуугаа явж байгаа нөхцөл байдал дээр одоо үйл хөдлөх зүйл мөрөх юм уу, мөргөлдөх услын улмаас нөгөө хүүхдээ өөрийнхөө биеийн жингэр хүртэл дарж шахдаг ийм эрсдэлтэй байна. 2019 онд зам тээврийн ослолд нийтдээ 819 хүүхэд өртөж 49 хүүхэд амьнасаа алджээ. Амьнасаа алдсан хүүхдийн 70 орчим хувь нь тээврийн хэрэгслээр зорчиж явсан ба тээврийн хэрэгсэл хурд хэтрүүлж онхолдох үед хамгаалах бүс болон зориултын суудлыг хэрэглээгүй улмаас цонхоор шидэгдэх тээврийн хэрэгсэлд дарагдаж амьнасаа алдсан байна. За баяр наадмын амралт эхлээд 4 хоног байгаа ш орон нутгийг зорих зорчих хөдөлгөөн их байна. Замын цагдаг албан хаагчид жолооч нарт аюулгүй зөвлөмж өгөхөс гадна цагийн менежментийн хяналт шалгалтыг тухайн орон нутгуудад өдөр бүр зохион байгуулан ажиллаж байна.